та ухаалаг телевизор авах гэж байна уу? Тэгвэл бид танд хамгийн ухаалаг телевизорыг санал болгож байна. PCmall-с үзэх дэлгүүр 2-р сарын 6, 7, 8 өдрүүдэд зөвхөн 3-4 хороллын эцсийн Оргил худалдааны төвийн хажууд байрлах салбартаа ухаалаг телевизрийн өдөрлөгийг зохион байгуулж байгаа бөгөөд танд ухаалаг телевизрийн мэдээ мэдээлэл заавар зөвлөгөө өгөх ба хаанч байхгүй хамгийн хямд үнийг санал болгох болно. Тухайн өдөр худалдааны үйл хэлснээрээ та суулаанд оролцож азтан болох боломжтой бөгөөд энэ хүү алтан боломжийн бүү болоорой. 2-р сарын 6, 7, 8 өдрүүдэд 3-4 хороллын эцсийн Оргил худалдааны төвийн хажууд байрлах PCmall сүлжээ дэлгүүр дээр уулзгаая. PCmall 75-75-35-35.